Бид манай Education USA Mongolia-гийн офис дээр 1000 гаруй километрийг туулан Хөвсгөлийн Хатгалаас манай англи хэлний багш Сэрдан багш маань хүрэлцэн ирсэн байна. Ингээд 8 сард бид нар Хөвсгөл яваад Хөвсгөлийн хүүхдүүдэд Америкт суралцах таван алхам сургалтаа хийхээр болсон байгаа. Тэгээ манай Сэрдан багш маань үргэлжлүүлээд ирэх үү. За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээд миний бас мөрөөдөл гэхээр одоо хөдөө орон нутгийн хүүхдүүд Америкийн топ ихтэй сургуульд сурч тэндхийн мэдлэг боловсролтой болж ирээдүйд хөдөө орон нутгаа хөгжүүлэх тал дээр их зүйлийг хийж бүтээгээсэй гэж хүсдэг. За, ингээд 8 сард Education USA Mongolia хөтөлбөрийн ажилтнуудыг одоо Хөвсгөл аймагт урьж байна. Мөн Америкийн топ их сургуулийн хүмүүс одоо хүрэлцэн ирвэл одоо манай Хөвсгөл аймагт очиж сонирхсон хүүхдүүдэд мэдээлэлээ хүргэж одоо бид бүхний мөрөөдлийг одоо биелүүлээсэй гэж хүсэж байгаамаа бас. Тэгэхээр Америкийн их сургуулийн төлөөлөгч маань хүрэлцэн ирээсэй гэж уриалж байна. За мөн. За, мөн одоо бас хэрвээ бас Америкийн их сургуулиудын төлөөллийн одоо хүмүүс ирвэл одоо бид бүхэн бас мэдээллийг аваад энд одоо өшөө олон хүүхдүүдийг одоо Хөвсгөл аймгаас өрсөлдүүлэх, өргөдөл гаргах энэ тал дээр бас анхаарнаа гэж бодож байна. Хөдөө орон нутгаас тий. Тэгээ манай Хөвсгөлийн мөрөнгөөс нөө Урангоо маань манай Education USA Mongolia хөтөлбөр болох Competitive College Club-ад тэнцээд одоо Америкийн нэгдсэн улсын Стэнфорд сурч байгаа. Тэгэхээр Урангоогийн одоо түвчээ болоод бусад Хөвсгөлийн болон манай 21 аймгийн хүүхдүүд маань дэлхийн топ сургуульд суралцаасай хэмээн бид хоёрын зүгээс бас ерөөж байна. Ингээд 8 сард Хөвсгөлд уулзцгаая. Баярлалаа. За, манай Хөвсгөл аймгийн Урангоо одоо булган сүүлтэй байг ээ гэж ерөө Хөвсгөлийн 21 аймаг нийслэлийн 9 дүүргээс одоо хойноосоо олон хүүхдүүдийг түүчээлэн дагуулan явж одоо Хөвсгөл аймгийнхаа нэрийг бас өндөрт гаргаад Америкийн топ их сургуульд одоо мундаг амжилттай сураараа гэж одоо зүвдээ хүсэн ерөөе. За, Ерөөл Бат багш ээ. За, Хөвсгөлд уулзцгаая. Баярлалаа. За, баярт. За.